За, сайн уу, миний найр. Гайрахан цалин болсон өнөөдөр. Өө, миний ч гэсэн цалин болсон шүү дээ. Чинийх минийхээс зузаан байдаг настай. Хоёулаа тэгвэл талыг нь хадгаламжиндаа хий та тий. Тэгэлгүй яах вэ? Гадуур бүр юмны үнэ аймар өсөж чинь тий арай. Харин тийм ээ. Хоёул ер нь гадуур нэг хоол идэхгүй гэртээ хоол ундаа хийж идээд мөнгөө жоохон хэмнэхгүй бол. Хэлээд юугүй. Өглөө өөрсдөө хоолоо хийгээд авч явдаг боллоо. Ядаж эрүүл. Харин тийм тий. Миний ярьтай арай. Энэ нэг бичлэг хийж л болохоос сэвчих тий. Харин тийм. Хүн нэг дүмэггүй шиг play time дээр наргиж цэнгэе гэхээр дандаа архичин шоуч гэж хуцаж байна. Тэ арай. Харин тийм ээ. Юу гэж хараа? Харин play time-ийн хоёр билет авцсан шүү дээ. Тийм үү? Яаж авсан хараа? Харин нөгөө 6 сарын 30 хүртэл M банкны аппаар авах юм бол 50% хямдарсан байсан байхгүй юу? Тэгэхээр нэгийн үнээр хоёр билет авцсан. Нээрээ юм уу хайраа? Хоёулаа арай энэ дотор байгаа мөнгийг чинь M банк руугаа хийчихье. Энэ жил зөвхөн бугуйвч уншуулж худалдан авалт хийх юм билээ. Бугуйвч цэнэглэх хэсэг дээр оочирлож ялалцчихснаас хоёулаа M банкны аппаараа бугуйвчаа цэнэглээл тэгэл оочиргүй үйлчлүүлчих шин. Тийм гэж юу хайраа? Баярлалаа. Зүгээрээ хайраа. Чи харин ганцаараа ахиж битгий ингэж мөнгө цуглуулаарай заа юу. Би чиний санааг дэмжинэ штэ за. Жо жо.